сайн байцгаана уу? Урлаг хүлээ авч ялцсан баярлаа. За. Энэ бол манай жилийн орлого. Мэдээж 10 дахин жижигрүүлсэн хувьбар. За энэ орлогыг яаж тухайн жилдээ захин зарцуулахыг манай нөхөр бит хоёр зөвшөлдсөн. Маш чухал шийдвэрийг гаргах хэвээр. Энэ мөнгөөр том джип авч унаад үлдсэн жилд нь хоосон хонох уу? Тэгээд үр тавиад байх уу? Эсвэл 6 сард нь тансаг үнэтэй ресторанц орж хотлоод үлдсэн хоногуудад нь хоосон хонох уу? Улсын төсөв гэдэг бол айл өрхийн томруулсан хэлбэр. Та бидний татвар төвлөрүүлсэн мөнгийг яг одоо эмнэлэг барихад хуваарлах уу? Спорт зах зээл барихад хуваарлах уу? Энэхүү бидний амьдарч байгаа нийгмийг яаж сайжруулахад хуваарлах вэ гэдэг чухал шийдвэрийг Улсын хурлын 76 гишүүн батлан гаргах гэж байгаа. За тэгэхээр өнөөдрийн сэдв бол Монгол Улсын төсөв 2021. За бидний урилгыг хүлээж авч ярилцах болсонд их баярлалаа. Зочдоо танилцуулъя. Улсын хурлын гишүүн Цогт Хэрэл, Иргэн Цогт Хэрэл, эдийн засагч Отох Чулуунаар хүрэлцэн ирсэн байна. За бид ирэх орж байгаа намын гишүүн, Улсын хурлын гишүүн Булхан Туяаг өрсөн боловч өнөөдөр төсвийн байнгын орооны хуралдаантай гэж таарад хүрэлцэн ирж чадсангүй, сангийн яамнаас хүмүүс өрсөн боловч бас хүрэлцэн ирсэнгүү, ирж чадсангүй. За ирэх орж байгаа намын бусад гишүүдийг өрсөн боловч харамсалтай нь ирсэнгүй. Ирсэн л шүү дээ. Ирэх орж байгаа намын гишүүдийг өрсөн боловч ирсэнгүй. Намын гишүүн шүү дээ. Ирсэн л шүү дээ. Их хурлын гишүүн. Тэр ямар матай Булган Туяаг яг адилхан байсан. За яг батлалцах ч байгаа хүмүүсийг өрсөн боловч ирсэнгүү. Бид нар ер нь дандаа улсын төсвөө батлсны дараа харамсдаг. Яг энийг ингэж зарцуулах байсан ийм зүйлд хөрөнгө оруулалт хийх байсан, энэ буруу төсөв болчлоо, алдагдaltaй төсөв болчлоо гэж араас нь харамсдаг л да. А яг энэ жилийн төсвийг батлахад бол арай харамсах болоог байна. Яг гэвэл яг одоо хилцчихэж байна. Арай батлаагүй байна. Тэгэхээр өнөөдөр бол төсвийн зардлуудыг бас илүү дэлгэрэнгүй ярилцъя гэж бодлоо. За эхний асуултыг цогтгэрэл гүшүүнээс асууя. А та төсвийн задрагыг харсан бах, танилцсан бах тийм ээ? Явж байгаа хилцүүлэг. За энэ жилийн төсвийг бол ерөнхийдөө ковидын эсрэг, ковид буюу цар тахлын эсрэг урсгал сөрсөн, мөрчлөг сөрсөн оо төсөв болж байгаа. За үргүү зарлуудыг бууруулнаа, томоохон төслүүдэд хөрөнгө оруулалт хийнэ гэж сангийн сайд мэдгдсэн. Гэтэ энэ бол жил болгон хэлдэг үг төсөв батлахын өмнөх. Яг үргүү зардал гэж юу таны хар юу вэ? Үнэхээр яг ийм үргүү зарлалыг тансан төсөв болж чадчихаа юу таны харснаар? Төсөвд чинь ер нь альва мөнгөтэй холбоотой зүйл өгөөж гэдэг нэг ойлголт байдаг. Өгөөж чинь бизнесийн байгууллагад өгөөж нэлээ олон тохиолдолд үр ашигаар ярддаг. Гэтэл манай улсын төсөвдөр тэр өгөөж гэдэг зүйлийг урд өмнө нь ярьж байгаагүй. Одооч дахиад тийм маргаашин ярьж байгаа 21 оны төсвийн тухай яриач тэр өгөөжийн тухай яриа өрнөхгүй бусад зүйлийг ярьсан төсөв. Тэгэхэр мэдээж тэр үр ашиг өгөөж олон зүйлийг энд ярих боломжгүй болчиход л дээ. Ерөөсөө л одоо өмнө тийм байсан маргаашийн төсөвч тийм байна. Өгөөж гэдэг нь тухайн одоо зарцуулсан хөрөнгө оруулалт эргээд бидэнд үр ашигаа өгч явах хэрэгтэй. Үр ашигаа авчирж явах хэрэгтэй. Зарим мөнгөнд дүнгээр биш гэхэд үүсүүлж байгаа хүний тоо олон зүйлээр тэр өгөөжөө буцаж өгч явах хэрэгтэй шүү дээ. Тэгэхээр тийм төсөв болбол чадсангүй гэж харж байна. Чадсангүй. Аа за төсөв батлах процесс ер нь яаж явагддаг юм бэ? Шинэ гишүүний хувьд бас энэ их шинэ ойлголт байна. Их хурдтай хилцүүлэг явж байна. Гэхдээ манай монголчууд чи ямиг жаахан хэлбэртэх дуртай хүмүүс шүү дээ. Төсвийг чинь одоо иргэдээр хилцүүлэн, баг хороогоор хилцүүлэн, иргэний тахимаар хилцсэн. Тэр нь тэгээд ингэж шилээ явна гэдэг яг өнөөдрийн хаалттай төсөв сангийн яамнаас орж ирвэл тэнд хилцэл харин одоо телевизээр ганц хоёр юм гарч ах шиг байна. Тэгэхээр төсөв батлах процесс бол хэлбэрийн хувьд нээлттэй юм шиг болох бодит байдлаар хаалттай. Хаалттай юм байдаг нь үгүй юм байна уу? Маш их лобби байдаг. За ингээд яг сангийн яамнаас боож орж ирсэн төсвийг л та нар ингээд хилэлцэн болоод батлагдах гэдэг нь үнэн байна уу? Тий, хуучинч тийм байсан. Дахиад дээрэс нь шин үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр төсвөд одоо улсын хурлаар төсвийн оролцоо бас их багасцсан. Засгийн газраас орж ирсэн төсвийн дүн өөрчлөх боломжгүй. Төсөв хөтөлбөрийг шинээр нэмэх бараг боломжгүй. Тэрэн дотор нь хэрвээ нэг зардал нэмэхээр болоод өөрчлөлт орхоод бол нөгөө талд нь бодиттой үндэслэл гарч хасагддаг. Тэр нь өөрөө дахиад тэр тусмаа сөрөг хүчний хөлбөр хаалттай л байдаг юм. За тийм төсөв батлагдгаа гэж энэ цогтрол оролцогчийн хувьд өмнө нь ер нь бас төсөв батлахад дэд сайдын ажил хийжсэн хүний хувьд бас оролцоо байсан баха. Тэгээ яаман дээрээ. За энэ нь ер нь төсөв яаж батлагдд тээ яг бодит байдал дээрээ. За тэгээ таны хувьд одоо ингээд сүүлийн 14 оны хугацаанд өнгөрсөн оны төсөв улсын одоо төрийн өмчит компаниуд дээр төсвийг маш буруу зарцуулсан байна гэдэг баримтуудыг гаргаж тавьсан. Одоо бид нар дараа жил ахаад ийм байдал үүсэхгүй тулд төсөв батлахаас өмнө ямар хяналт тавих хэвтэй? За энэ миний оролцож байгаа бол 8 дахь төсөв. Би
өмнө нь бол бас улсын хурлын бүлэгт бас өмнөх тэр нөө задгаа үед шинэ үндсэн хуулиас өмнөх үед бас төсөв болцож явсан. За мөн засгийн газар дээр төсөв болцож явсан. Одоо л гаднаас иргэний хяналт тавиад ингэж байна. За ер нь бол гишүүд юусоо ялангуяа манай шинэ гишүүд даалангуяа сөрөг хүчнийхэн бол энэ төсвийн хэлцүүлэг дээр маш их төвсөн ажиллалт орох хэвээр. Тэгтээ одоо саа мэдэхгүй байх шиг байна. Яг нь шинэ үндсэн хуулиар бол энэ төсөв дүртгийг нэмэгдүүлж болохгүй гэсэн болохоос хасч болохгүй гээгүү. Хасах үйлдэл нь нээлттэй, нэмэх үйлдэл нь хаалттай. А хооронд нь гүйлгэж болно. Жишээ нь хэрэггүй зардлыг аваад хэрэгтэй юмд зориулж болно. Жишээ нь энэ усаа сонгогдсон хүн шүү дээ, тийм ээ? Одоо их мундаг нэгээр гарч ирсэн, тийм ээ? Би өөрөө ч юм бол одоо энэ зөвхөн мундаг л да. Зөвхөн өөдөө. Тэгэд энэ одоо залуучууд бол жишээ нь хасах үйлдэлийг бол өөртөө хамаа замраагүй сайн их хэвчтэй байхгүй юу? Тэгээд одоо би энэ нэвтрүүлгийн үеэр бас яг юу хасах боломж нь байдгийг үү? Байлгүй яадгийн. Улсын хурлын гишүүн төсөв хэлцүүлгийн үеэр хасах санала төсвийн болон төсвийн байнгын хороо за энэ нэгдсэн чуулганы үеэр гаргаад явах бүрэн боломжтой нээлттэй байгаа. Ер нь төсөв гэдэг чинь өөрө шинжлэх ухаан юм байна шүү дээ. Төсөв хэлцэн, төсөв батлах гэдэг чинь шинжлэх ухаан. Зарим газар урлаг соёлын хэмжээнд хүрсэн. Жишээ нь Английн парламент дээр төсөв хэлцэж байгаа энэ төр гараж нэг одоо гишүүнээ барьцаанд үлдээж хагаад одоо тэргийж баталдаг энэ төр байх жишээд. Одоо энэ жилийн төсөв бол яг нь сангийн яам бол одоо онлол ороод ирж байгаа юм. Бид нар эдийн засгийн хямралтай байна, коронавитой, ковидтой байна гэдэг ороод ирж байна. За бидний их хурдан гишүүд нь хорвоогоор нэг нөгөөдхийн бууных нь оны нааж тал тал дэшээ 76 дэшээ тараагаад яг үүндээ одоо Монгол улсын наад энэ хилцэж байгаа энэ хэдийн маань хилцэж байгаа энэ төсөв бол байндчгүй банзандчгүй ийм балай төсөв болсон байгаа. Энийг бол би жишээ. Оо арай гайгүй хэсэн юм чи бас зарим үед. За дээр би одоо ингээд өөрөө тэнд ингээд төсөв манай төсөв гэдэг ингээд хацаа тавьчихсан байна. Энэ бол улсын төсөв. Улсын татвараар баялаг бүтээгчдийн татвараар олдж байгаа орлогыг татвар төлрүүлж байгаа түүнээсээ хөрөнгө оруулалтанд хувааж байгаа мөнгө чинь энэ байна. Энэ байна. Ахаад нэг мөнгө байна. Хэд дахиад яг томроосоо төсвийн гадуурх төрийн өмчгэд ахаад нэг мөнгө байгаа. Энэ чинь одоо түрүүн нөхөр тооёр чинь ярьж байгаа эсвэл нөхөр чинь эсвэл чи өөрөө нууж гаад идж гаад дахиад нууц мөнгө байгаа. За энэ бол тэр энэ юунд ордгоо энэ төрний хилцэж байгаа энэ 21 оны төсвийн тухай хувьд ордгоо. Энийг бас ярих хэрэгтэй. Төсөв гарах тэр тогтоол мөгтөлдөө энэ асуудлаараа оруулах хэрэгтэй байд юм аа. Би бол тэгтээ ихтгэл найдвар маш муу байгаа. Энэ удаагийн төсөв бол байндчгүй, банзандчгүй юм балай төсөв боллоо гэж шууд тоо. Байндчгүй, банзандчгүй гэдэг нь та одоо задрагыг хараад юу юунд хуваарлсан бэ гэдэг дээрээс үнэлж хэлж гин үү? За тэгж гин. За ойлголоо. За отовчлон эдийн засгчаас асууя. За өнгөрсөн 2020 оны төсвийн орлого тасалцсан 30%-аар. За бид нар ингээд гоё тоо ярьж болно л да тий. Экспортын орлого тэтэй хуваар буурсан, импортын орлого тэтэй хуваар буурсан гэд. Ингээд нэг их тоо яриад ахаар манай иргэдэд ерөнхийдөө хүрхгүй төсөв гэхээр биднээс айгүй хол байдаг юм шиг тий. Тийм ойлголт байна. Тэгэхээр ядаж энэ нь бол ингээд ерөөсөөл таны энэ өрхийн болон танаа байгуулгын мөнгөө орлогоо одоо яаж захиран зарцуулах асуудал маш чухал асуудал юм а гэдгийг л ойлгуулах гад их ингээдчилж ярьж байгаа шүү. Та бүхэн бас өөрсдөө яриаг бас ингийн жилийг бодоорой. Иргэн хүмүүст илүү ойртуулж ярихыг бодоорой. За 2020 оны төсвийг бол одоо ингээд сонгуулийн өмнө тодтохгүй гэсээр байгаад 5 тэрбумаар 5 их найдаар тодтол хийсэн сонгуулийн дараа. Тэгээ ер нь ийм алдагдлгүй төсөв батлах боломж үед тийм үү? Ялангуяа энэ бүхэл одоо зүйлийг ковид руу чигээд байгаа шүү дээ, тийм үү? Коронавигийн үед одоо хэцүү байна. Алдагдaltaй төсөв батлахаас аргагүй байна гэж өөрсдөө өмөрөөд байгаа. За манай эдийн засаг бол одоо нэг 10 тэрбум долларын эдийн засаг, 10 тэрбум доллар. За энэний маань одоо төсвийн зардал нь бол одоо нэг 3 тэрбум доллар гэнэ, 4 тэрбум доллар гэнэ. Эдийн засгийн маань 40% нь улсын төсвөөс хамааралтай байгаа. Нэг өрхийн орлого 100 төгрөгийн орлоготой байлаа гэхэд 40 төгрөг нь бол татвар төлөгчдийн мөнгөөр орж ирж байгаа гэсэн үг тийм ээ. Төсвийн бодлого маань манай улсын хувьд макро эдийн засгийн хамгийн чухал бодлого. Тэгээ манай сангийн сайд бол сүүлүүд яриад байгаа л да. Ингээд алдагдaltaй байх нь зүг өө. Төсвөө бид нар тодтолхсон. Яад юм бэ? Кенс гэж мундаг эдийн засгч байдаг юм а. Тэр хүн хэлсэн юм а. Хямралын үед төсвөө алдагдaltaй батлаад тэр мөнгөөрөө эдийн засгаа тэтгэх ёстой гэж хэлээд байгаа байхгүй юу?
Одоо улс өр тавиад төсвийн их алдагдлаар эдийн засгт оролцохыг зөвтгөдөг. Нөгөөх нь бол бууштадаг. Ерөөсөө төсөв эдийн засгт оролцох хэрэггүй. Хувийн ёслолын өөрсдөө хямдлаас гарах хэрэгтэй гэдэг. Энийн хамгийн том зүйл бол одоо Америкийн жишээ. Америкт сая 3 дугаар хуулиар эдийн засаг нь 33% өсөлттэй гарлаа. Ерөөсөө түүхэн байхгүй өндөр өсөлттэй орсон. Та нь яасан гэхээр төсвийнхаа зардалхийг багасгаад нөгөө олон хүн суртлуудаа бүгдийг байхгүй болгоод бизнесийнхэнтэй бүх боломжийг өгөөд татварыг бууруулаад татвараа бууруулчихар чинь компаниуд орлоготой болно шүү дээ. За дээр нь одоо хямдхан зээл өгөөд ингээд эдийн засаг босгоод ирж байгаа байхгүй юу? Манайх бол эсрэгээр явчлаа. 90 оны төсөв бол ингээд 3 их найдын алдагдaltaй бас 3 их найдын гадаадын өр зөвлөөр санхүүжих юм шиг байна. 1.7 их найдаар бас байхын барилга барих юм шиг байна. Одоо багийн төвүүд дээр соёлын ордонгууд барьдаг байхгүй юу? Тэгээд одоо яг гад бүр авилсан байх гэдэг. А тэр хөрөнгө оруулалт чинь хэнд очих вэ гэхээр одоо уучлаарай. Манай их хурлын гишүүд юм уу одоо сангийн яам эдэртээ ойрхон компаниудад очих магадлал илүү байгаа байхгүй юу? А гэтэл нөгөө нэг төсөөс тендер авч чадаагүй компаниудын хувьд бол яаж нэ гэхээр мөнгө болцсон. Гур бартрийн юмд ороод ингээд ажлын байр чинь устаад ингээд явчих. За ингээд төсөөг алдагдaltaй батлахаар яадаг вэ гэхээр асар хэмжээний мөнгөг нийлүүлэх болдог. Одоо нь барилгуудын чинь 40% нь импорт болоод хувирч штэ. Тэгэхээр ханш буудна. Ингээд мөнгөний ханш манд муутахаар иргэдийн амжиргаа муудна. А энэс рүүхийнт бол Монгол банк яадаг гэхээр илүү их мөнгө чинь сороод авчдаг байхгүй зах зээлээс. Ас одоо 500 тэрбум төгрөгийн үр ашиггүй хүү төлж байгаа энийхээ төлөө 6 их найдын эдийн засгаас татсныхаа төлөө. Энийн үр дүнд юу болж байна гэхээр манай хувийн хөшлийнх нь л одоо маш хүнд байдалд орж байгаа. Зээл олдохгүй болчихж байна. Хэрэглээний зээлийг хөмцсөн учраас юмаа зарж чадахгүй болчихсон. Юмаа зарж чадахгүй болохоор орлохгүй болчихчих. Энийг бүр ингийн ойлголтоор харуулъя л да. Одоо жишээ нь ингээд та хэлж штэ тий. Төсөв алдагдaltaй батлаад тэгээд үр зээлээр гадны өрөөөр тус зээл тусламжаар тэрийгээ ингээд буцаад нөхөөд бахаар эдийн засаг хумигтнаа гэж байна. Тэгэхээр магадгүй дараа жил өдөө 50,000 төгрөгийн ханш одоо сулрах гэсэн. Тэгээд хэд дахин сулрах бол? Мэдгүй одоо зэрэг. Дараа жилийн өдөө ингээд яриад зогсож байгаад энэ 50,000 биш одоо долларт харьцуулах юм бол штэ тийм ээ. Одоо яг төсвийн бодлого яаж батлагдах нь мөнгөний бодлого яаж батлагдах нь тэрнээс л хамаарах бах. Аа. Эвэг одоо энэ төслөөр бол танд баримжаа сулрал харагдаж байна уу? Одоо ханшийн эсрэг төргийн ханшиг нэлээд сулруулахаар ийм төсөв орж ирсэн. Тэгэхээр ерөөсөөл энгийн ойлголтоор хэлэх юм бол дараа жил үдээд ингээ ярахад таны 50,000 төгрөгийн ханш сулрцсан байх магадaltaй маа төсвийг ингээд алдагдaltaй батлах нь гэдгийг л ойлгоолъё тийм ээ. Тэгэхээр магадгүй дараа жил үдээд 50,000 төгрөгийн ханш хэд дахин сулрах бол? Усаа сунгагдсан хүн шүү дээ тийм ээ. Танаа жоожин сүрэн барьж байгаа барилгыг та яаж боловч чадах юм? Та өөрөө яг нам дотроо таны саналыг сонсдог юм уу? Та одоо санал ажиллаж байгаа байх үү? Хэлдэг байх гэж байна. Жишээ нь би оюун хөдлөлийн гишүүний тойронд байгаа жишээ гүний уурхаан мүзэг би хасгаж байгаа. Найзыгаач хайрлахгүй энийг шүүмжлээд хасах санал гаргаж байгаа байхгүй юу? Эдэвиг их ч бас зээл байна. Наад харин тэгээ яав. Тэгээд наад Баян хонгороос гов алт өгөх. Зээлээр авч байгаа мөнгийг аваач чинь юу аваа ичих заа юу. Энэ яг шаардлагатай юу танай тойрогт? Юу дээр байгаа юм? Ус аймгийн тариалан сум. Таны хүүхдийг халамжлах. Исүүцө. Эний бизнесийн ашиг нэмэгдүүлнэ. Мэн моторс. Ацчаа. Эний дэгэмжих бүхэл бизнесийн нэг. Тэнийг хүүхэд хүснээр эдэж болох амцны нэг бол цэвэрхэр шоколад. Олон цэвэр шоколад Озера. Волтарайныг мартсан уу? Хурмаач мартах хэрэгтэй болхон дэ. Волтарайн өвдөлт намдах өрөвслийн эсрэг хам буруудаг гурвалсан үйлчилгээтэй. Дараагийн удаа Волтарайныг хажуудаа байлгаарай. Волтарайн өвдөлтийн эсрэг гурвалсан үйлчилгээтэй. Амтч явсан КМС дэхээр үйлдэл нь хотос. Алтан хэмтэй ару ару. God blue baby blue you got blue in your eyes and the whole world. Та өөрийнхөө чин хүсэл эрмэлзлийг нэ. Toyota is. Та бусдад анхаарлаа хандуулахын тулд заримдаа өөрийгөө анхаарах хэрэгтэй болдог. Парацетамол агуулсан гэр бүлийн зогстой найрлага нь халууныг буулгаж, ханы томоогийн таагүй шинж тэмдгийг шаналгахад тусна. Бусдад санаа тавих хүчтэй бол. Гэр бүл хүч
таны гарт би. АЦЦ Актив. Усаар даруулах шаардлагагүй. Амьдрын шинж тэмдгийг бууруулахад хэрэглэн. АЦЦ Актив-ийг шууд хэрэглэн. Ус шаардлагагүй. Хичнээн эрт онцсон ч өглөө сэрэхэд маш хэцүү байдаг шүү дээ. Nesquik өглөөний хоол. Бидний дуртай шаржигнор бөмбөлгүүд бүхэл өөр амин дэмийн ашиг тусыг агуулсан. Өглөөнөөс эхлэн эрч хүчээр цэнгэлж, сэтгэл санааг өөдрөг болгоно. Хүүхэд тань эрч хүчтэй байвал суралцахад ч хялбар. Nesquik өглөөний хоол шинэ өдрийн зөв эхлэл. Эти Addicto Dark оролц тэгэд хож. Нарийн ус сургасан малын сайхан бэлчээртэй маш цааш сүлжих тэнийгэн сайхан нутагтай дөрвөн сагийн мэдрэл дураараа нүүг нутагтай таван зүйлийн трэний хөрс шуруу газартай энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан ороон их орондоо баярлаа. Зөвөр дахлагаан дэмжээ. Нус хоочод төвөгтэй байна. Жин Одривийн таны туслагч. Одривийн хэдхэн минутын дараа үйлчлэх ба 12 цагийн турш барьна. Одривийн хамрын эмгэгийн асуудлыг шийдэх тусна. KFC өглөөний цайтай боллоо. Өглөөг дүүрэг. Таны апгивдл руу тэмүүлэх хүсэл. Таны мэдхгүй мэдх гэсэн эрмэлзлэл. Тинг ноцхон хүсэл мөрөнтөө. Мэдрэмж бидний дуутай хамт чөлөөл. Та өөрийнхөө чин хүсэл эрмэлзлийг нэ. Toyota is. Лакополиус болон Кэрол Сэрэв. Ханаа төмөний шинжлэмдийн бууруулж, шалтгаан дэмжлэгт туслана. Витероны цогт хамгаалалтан ханаад томооноос урьдчилан сэргийлэх болон эмчилгээтэй туслана. Витерон ханаад томооноос хамгаалал нь ханаадны аль ч үе шатанд ханаадыг эмчилгээд тань туслана. Кагуцэл ханаадынд ялагдахгүй. Ханиад таныг зовоогод байгаа юм биш үү? Ханиадны шинжлэмдэг илэрчлэгдсэн бол анимаксыг яралтай авч хэглээ. Өдөрч, шүнж, таныг ханиадга зовоогод байна уу? Өдөрт ганцхан шахмал АЦЦ таны цэргүү амьсгалахад туслана. АЦЦ цэргүү уужим амьсгалцгаая. Өдний ирж чангарч байна уу? Та АЦЦ халуун ундааг халуунаар нь хэрэглээд үзээрэй. Харацтмал агуулсан креативны зөвхөн найрлага нь халууныг буудаж, таны томоогийн таагүй шинж тэмдгийг чангахад туслана. Креатив хүч таны гарт бий. Эти Addicto Dark оролц тэгэд хож. Волтарайныг мартсан уу? Хурмач мартах хэрэгтэй болохон дэ. Волтарай өвдөлт намдах, үрвслийн эсрэг хам буруулах гурвалсан үйлчилгээтэй. Дараагийн удаа Волтарайныг хажуудаа байлгаарай. Волтарай өвдөлтийн эсрэг гурвалсан үйлчилгээтэй. KFC брэнд дутуухай дүүрэг аяныхаа хүрээнд сургууль цэцэрлэг эмнэлэг орчмын замын үхийг дүүргэж байна. Дүүргэх шаардлагатай газрын мэдээллийг KFC Mongolia Facebook хуудсанд илгээгээрэй. Нус хоожоод түүхтэй байна уу? Жин Одривийн таны туслагч. Таны хамрад миний тусламж хэрэгтэй юу? Надад тань зориулж Одривийн заслаг амьсгалыг хөнгөвчлөнө. Уур аж болон цочрох шинж тэмдгүүдийг багасгана. Хэдхэн минутын дараа үйлчилж 12 цагийн турш барина. Оо намайг дуудаж байна. Одривийн хамрын эмгэгийн асуудлыг шийдэхэд туслана. Эрчимтэд асгал хөдөлгөөн хийснээр их хэмжээний калори шатааж эрч хүчээ авдаг. Тиймээс хамгийн хурднаар хамгийн амттайгаар эрч хүчээ нөхөх арга бол какаоны агуулсамж хамгийн өндөр хар шоколад. Олон цэвэр шоколад Озера. Аз жаргал, эрүүлэн дэдэмжих бүхэл үеийн жигнэг. Юу болж байгаа юм? Юу болж байгаа бэнт бүр
Судата. На баримта уншуулаад ацтын модороо. New Point. Гараар угаах хэрэглийн зэрэглэгдсэн White Edin Sound. Манай гэр бүл нэгтлээ. За зөвхөрлөх шүүнээс асууя. Төсөв батлах процесс бол ерөнхийдөө тэр чигээрээ лобби болдгоо гэж ярьдаг. Лобби. Ерөөсөө л улсын хурлын гишүүд өөрсдийнхөө тойрогт нэг ахиухаа хэмжээний мөнг батлуулах лобби байдаг. Тэр нь одоо яаж явагддгийг л одоо ингээд яригдчихэл байна л да. Тэр үнэхээр үнэн байна уу? Та нар өөрсдийнхөө тойрогт мөнг батлуулахын төлөө улсынхаа одоо яг хөгжил, эдийн засгийг бүхэл том дүр зургаар нь харж чадж байна уу? Надах чинь дахиад нөгөө сургуулийн тогтолцооноос хамаарад гишүүний сайн муу, сайхан муухайгаас үл хамаарад тэр чинь өгчээр манай 76 жижиг тойргийн тогтолцоо байна, тэрлүү шахаж байна л да. Энэ бол үнэн зүйл. А гэхдээ би одоо энэ ярилцлагын ихэнх нэг зүйл бас хэлмээр юм шиг санагдчихлаа. Бид нэг хэд одоо төсвийн тухай ярилцах гэдэг нь шүү дээ. Тэгвэл төсвийн гадна талд ер нь манай Монгол улсын эдийн засгийн нөхцөл байдал яг ямар байгаа вэ гэдэг дээр би зөвхөн хэлчихье. Яг одоо манай Монгол улсын хувьд одоо эрх баригчид төсөв оруулж ирж байгаа хүмүүс телевизээр гарч байгаа хэлэлцүүлэг бүх зүйл ер нь нэг яг бай төсөв дотоодны хулгай зилгээ жаахан юм байгаа. Гэхдээ том дүр зургаараа манайх гоё болж байгаа юм шиг сэтгэгдэл одоо бүх хүмүүс нэг тийм л байдаг шүү дээ. За яг ковид нэг жоохон сааруулчлаа манай эдийн засгийн өсөлтийг. Тэрнээс ч одоо манайх бол маш гоё болж байгаа гэдэг. Би болохоор одоо яг үнэн бизнесийн сэтгэлийг эрх баригчид өгөөд өгдөг. Тэг ер нь үеийн эрхээр өгч тэмэл юм өгдөг. Гэхдээ бодит байдал яг ямар байна уу? За яг бодит байдал жоохон миний бодлоор би өмнө бизнесийн салбарт ажиллаж байсан. А тухайн үед бараг бүтээгдэхүүн ажил үйлчлэгээгээл за их хэрэг сэтгэлдээ манай Монгол улс бас нэг аятайхан болчихж байгаа юм шиг бододог байсан. Одоо сая орж ирээд ингээд төсвийн том тоонуудыг ингээ харахлаа. Манай Монгол улсын хувьд эдийн засгийнх нь одоо үндсэндээ олж байгаа орлогынх нь доллараар олж байгаа орлогынх нь 96.72 ганцхан уулуурхаан салбраас олд хамааралтай. Тэнд хүн амынхан 3-4% нь ажилладаг. Тэр орж ирсэн мөнгөөрөө бусд нь төрийн алуу, төрийн өмчийн компани халамж тэр 2.1 хэдэн сая хүний халамжийн тухай ярьж штэ. Ерөөсө тэр нь хуваагаад хэрэгжилчдэг. Одоо баг бусад уул урхаагаас бусад салбарт нь ажлын байр нь уул урхаатайгаа өрсөлдөх боломжгүй болчихсон. Баг одоо ингээд бүр зүгээр хэлвэл энэ энийг одоо ангал гэдэг хэлвэл энэ ангалын иргэнгээр манай эдийн засаг улс орно. Магадгүй маргаашийн түүхий эдийн үн нэг удаа унахад хитэд улс төрийн шалтгаанаар эдийн засгаа ганцхан сар хаахад бид нэр одоо шууд баг тэр ангал руу унахад бэлэн бусад салбар нь бусад хүн амынхын 96% нь эдийн засагта оролцдоггүй. Одоо түр хөдөө малчид гэхэд малаач хоо салбар тэгэд арс нэхээ ноос одоо бүгдээрээ баг жалган тайдаг буур дээр хаяад нүүдэг юм болчлоо. Тэгсэн мөртлөө болцоо амдриад идэг. Ганцхан ноолор гэд зүйл экспорт хийдэг байсан. Нүүртүн ковидын ихний жоохон давалгаанд цогтод унчлаа. Одоо бас татаас авдаг болж байна. Тэгэхээр томооро энэ Монгол улсын эдийн засагч нь өөрөө бүр яг бүр хатуухан хэлбэл баг ингээд давхарлын ирмэг дээр яг бодит байдал бол тэр байтхад бүтээнжгээд эдийн засгийн хамгийн чухал ойлголтыг ярихад уул уурхаан салбар баг нэг хүн жилдээ 60 70 80 сая төгрөгийн бүтээмж үйлдвэрлэдэг. Дараа харилцаа холбооны салбар, банкны салбар 350 60 сая бүтээмжтэй жилдээ. Бусад салбар нь энээс 10 дахин бага орчихсон. Дунджаар нэг 15 сая төгрөгийн бүтээмж үйлдвэрлэдэг. А энэ дунджаар хуваа гаргахлаар 15 гэдэг бусад нь байхгүй болчихсон. Ерөөсөө эдийн засаг нь ингээд нэг юм ангалын ирмэгдээгүүр ангалын ирмэгдээгүүр явж байгаа энэ улс орны эдийн засагт нөлөөлөх ёстой хамгийн гол зүйл эдийн засгийн 40-50% нөлөөлж байгаа төсөв гэдэг зүйлийг бид нэр хэлцээд байна. Гэтэл тэр төсөв нь тэр үйл ажиллагааг улам дэмжсэн. Улам л их олон машин үрс гаргая. За, ерөөхдөө төсвийн задрагаагаа ярьчаад төсвөө яаж бас ингэж орлогчулж үр өгөөжийн нэмэгдүүлэх вэ гэдэг талаар асуултууд бэлдсэн байгаа. Гэхдээ таны хувьд бол яг бизнесээс орж ирсэн шинэ гишүүн учраас юмыг бас бодтой харж байгаа хаа гэж найдаж байна. А би түрүүнийхээ асуултын хариултыг авчийн. Яг одоо та бол энийг мэдэрч байгаа бох. Ерөөсөө л гишүүд өөрсдийнхөө тойрог дээр овоо ахиухар нэг юм мөнгө батлуулж авахын тулд хяналтаа сайн тавьж чадахгүй байна уу гэдэг процессыг хэлсэн байна. Мэдээж гишүүд бол өөрсдийнхөө тойрог дээр юм тавилахыг хүсэж байгаа. А тэгтээ тэгснээс болоод хэнэл тавихгүй тэгснээс болоод дуурч болохгүй гэдэг зүйлийг хэлж байгаа тустай зүйл шүү дээ. Ер нь таны одоо хяналтыг те сөрөг хүчний байр суурийг төсвийн одоо эхний хэлцүүлэг өрнөцөө хоёр дахь хэлцүүлэг яг одоо болж тааж байгаа зүйл байхгүй. Тэрэн дээр тааж байгаа би нэг хэдэн дөрөв тавилчих гэх тэр нь дам хаагдаад хэлий гэсэн юм аа хилэн хацаад өнгөр. Яг одоохондоо бол тийм зүйл алах. За хэлж байгаа бол харин тусгаж авч гинүү. Тэр одоо тэр төсөв батлагдах эцсийн үр дүнгээр л харагдах байх.
За, за энэ жилийн төсөв дээр нэг Icon MN сайт дээр харьцуулт хийсэн байлээ. Та бүхэн харсан баг тийм ээ. Төрийн өндөрлөг сонгогддог аймаг буюу Хинтий Баян-Онгор аймгийн төсөв бол хамгийн өндөр байна. Иргэдийнх нь одоо нэг хүнд ноогдох төсвийг харьцуулахад дундаж одоо Монгол улсын дундаж хүнд ноогдох төсвөөс Хинтий аймгийн нэг хүнд 3-аас 4 дахин өндөр төсөв батлагдаж байгаа юм. За, энийг та юу гэж харж байгаа вэ? Жишээ нь одоо Уурс аймаг дээр та өөрийнхөө тойрог дээр яаралтай батлуулах одоо 3 ажлыг нэрлэвэл ямар ажлууд ирэх вэ? Дус аймгийн хувьд ер нь Монголын хөдөөд Монголын орон нутгад одоо ерөөсөө тэрний их байшин барьдгаал төр зүйлтэй завсарлж байна. Одоо тэр төсөвд ярьж байгаа зүйл чинь бүгдээрээ л бетон цутгаад арматур зангиджээ цутгаад байшин барих тухай л яриа. Нөгөө иргэдэнд ажлын байртай болдог, иргэдэнд орлоготой болдог энэ жилийн төсөвд нэг төрөгч байхгүй. Өнгөрсөн жилийн өнгөрсөн жилүүдийн үлдвэрлээс иргэн төлөлдөөс аваа л гэчихсэн. Дахиад дээрэс нь тэр одоо Хинтий аймгийн жишээ их гарч ийн лээ. Ер нь бол яг зарчмаараа хөрөнгө оруулалтыг ирэмблэх ёстой л доо. Заавал бүгд нь тэнцүү хугацаа тавьчихна гэсэн үг биш. Тэгвэл тэр одоо саяны тэр төсөвдөр гарч байгаа харьцуулалт яриа бол ямар нэгэн тийм ирэмбийн ойлголт байхгүй. Нөгөө ковид болж идэг эдийн засгийн хүндрэлтэй байна, иргэд орлогогүй байна гэж яхад тэнд хэдэн 10 тэрбумаар нь шавар барьж идэг. Шавар үндсэндээ хатуухан хэлэхэд энд бол нөгөө саяны бол Хинтий аймгийн Хэрлэн сумын 1500 хүүхдийн сургуулийг 13 тэрбум төгрөгөөр барина гэж асуу гарсан байна. За, Хинтий аймгийн Хэрлэн сумын Өлцөд тосгонд спорт заалны барилгыг 750 сая төгрөгөөр санхүүжүүлнэ гэдэг үсэг ингээ гараад ирсэн байна. Энэ задрага байна л да. Жишээ нь энэ мөнгөөр одоо өөр юу хийж болох вэ? Шаардлагатай, нэн шаардлагатай юу байна? Тэр тусам надад хинтий дээр яваад байгаа төсвийн чинь яг нэмгэлтэй нөгөө төсөвч нь нөгөө он дам олон хон жилүүдийг дамжиж явдаг шүү дээ. Зөвхөн 21 онд би бол саяхан жишээ тэр төр бэлнээр гарах нь. Тий, 21 онд эхэлж байгаа ажлууд. Тий. А зарим эхэлж байгаа биш, 21 онд баг бүх мөнгө нь гарахаар байгаа хэвгүй надад. Эн дээр харин энэний орондоо одоо энэний орон дээр ажлын байр орлого нэмэгдүүлэх боломж болцоог л хамарв шүү дээ. Тэр байшин барьдгаа болчоод. За, цогтгол оролцогчоос асууя. Ер нь одоо энэ төсөвт хэн хяналт тавих хэвстэй юм бэ? Бид нар одоо хэнд итгээд сууж явах хэвстэй? Хяналт яг одоо Монгол улсын хөгжил, эдийн засаг нөлөөтэй төсөв баталж байгаа гэдэг хэнд итгэх вэ? Ардс намынх нь хянах хэвстэй. Тэгээд үнкаагүй арчаагүй учраас иргэд өөрсдөө хянаж байгаа. Ард намынх өөрсдөө хянаж байгаа. Жишээ нь Баян-Хонгорын төсөв хинтийн төсөв гэж юм. Наадхан дээр чи хоёр төсвийг хасчихад бусад аймагтай яг адилхан болно. Жишээ нь Баян-Хонгороос Байдрагийн зам Говалтаа хүрэх авто замын мөнгөн наад төсөвд аймагын төсөвдөр суудсан байгаа юм. Тэгэхэр тэгж өндөр харагдаад байгаа. Наадхан Баян-Хонгор биш. Хинтий дээр наад зарчих асуудал байна. Аа, Хинтий дээр. Хинтий дээр ADB-ийн түүхэн ажилжуулчлалын Азийн хөгжлийн банкны төсөл хөтөлбөр хэрэгжиж байгаа. Наад мөнгөний хасаа ичүүл бусад аймагуудад яг адилхан болно. Хамаагүй тэгж зурж болохгүй. Төсөл хөтөлбөр чинь нэг их найд төр энэ жил байгаа шүү дээ. Энэ чинь адилхан төсвийн мөнгө л баг. Монгол улсад авж байгаа үрэл байхгүй юу? ЭДБ-ийн их чинь бас зээл байхгүй. Наад харин тэгээ яав. Тэгээд наад юугаа бас аваа ичих. Баян-Хонгороос Говалтаа хүрэх зээлээр авж байгаа мөнгөийг аваа ичих чинь аваа ичих заяа. За, тэгээд бусад аймагуудаа нийлүүлээд харж Баян-Хонгор дээр зандаа шатар их мөнгө тавиал, Хинтий дээр оюун эрдэн мөнгө тавиал ийм зүйл байхгүй. А харин яг хэмнэх ёстой юм руу задрагыг харуулсан байх. Орж чадахгүй. Одоо би ингэ задрагыг нь хэлж өгч байгаа юм. Зээлээр авж байгаа төсөвт хамаагүй гэж хэлж болохгүй шүү дээ. Чи зээлж өрч шүү дээ. За, тэр хараа. За, тэгэхээр би бүр ажил хэрэг санал тавья. Ажил хэрэг санал тавья. Юу хасах ёстой юм бэ гэдгийг чинь юуны төрөнд хилээд өгье. Жишээ нь эдний Увс аймагт, Баян-Хонгор аймагт за өөрч нөгөөх нь за дэлгэцнэр харж авах. Энд дэр Монгол улсын төсвийн хөрөнгөөр 2021 он санхүүжүүлэлт. За, би наатаж харж байгаа. Арга хэмжээ, барилга байгууламжийн згсаалтыг гаргацсан байна. За, наатаж би хэлээд байна. Энэ ерөөсөө шилжих төсөв биш, шинэ төсөв. Аа, шинээр. За, тэгээд ялангуяа би 2021 онд энэ оноос 2022 он хүртэл 30.8 тэрбум төгрөгөөр спортын заал, барилга, танхим ийм юмнууд барина. Цоо шинээр энэ жил санхүүжүүлэх дүн нь 5.3 тэрбум төгрөгөө. Энийг бүгд нь хасчих гэж байгаа юм би. Ерөөсөө болчих. Одоо тэр дарганы өвлийн спортын ордмордо хэрэггүй шүү дээ. Өмнөх саралгасан юмаа дуусгах гэж байгаа шүү дээ. Өмнөхөө дуусгах. Ялангуяа яг ийм ковидтэй үед одоо спорт ордмордо тэгээд одоо наад юмаа ерөөсөө болчих. Наадсан намынхаа энтер бол ийм санаа гарах хэрэгтэй. Дээр нь би бүр хэлээд өгье. Тэр Орхон аймаг дээр 10 тэрбум төгрөгийн дижитал эрдэнэ гэж төсөл байгаа заяа. Тэрнийг энэ жил санхүүжүүлэлт дүн 2 тэрбум төгрөг тэрийг хасчих.
Тэр хорхоос өөр төрлийн ял эдлүүлэхэд нэг юм цахилгаан бугуувч гэж нэг юм байгаа. Гэрийн хорон морон тхийх гэсэн. Тэр 6.5 тэрбум төгрөг байгаа. Хүн ярьж байгаа юм гэж. Хүн 6.5 тэрбум төгрөг байгаа заа ёо. Тэрийг хасчих. Хэрэгтэй юмд нь зориулъя бүгдээрээ. За тэр өмнөх тэр сааралгсан төмөр гэдэг нь шүү дээ. Дархны 2200 хүний судалтай 2010 онд эхэлсэн 27 тэрбум төгрөгийн ажил энэ жил 2 тэрбум төгрөг суулгаж байгаа. Энэ сааралгсан арзаасан том барилгуудаа барьд дуусгачаад ахаа хэрэгтэй гэвэл дахиад юм барил та тийм биз дээ. Завхан аймгийн Улаанбаатар хотод залуучуудын хөгжлийн ордны барилга гин 2 тэрбум төгрөг гин. За хөшөөтийн уурхад шахмал түлшний үйлдвэр барихын гин хөшөөтийн уурхаа хувийн уурхаа тийш нь тэр хувийн хөрөнгө оруулалтаар нь юм хий. Тэр хувийн хүний уурхаа дээр 2 тэрбум төгрөг аваачиж наахаа болгож байгаа юм. Дээр нь шинжлэх ухаан инновацийн төвийн кластер гинэ. Тийм барилга байгаа. Одоо 94 тэрбум төгрөгийн төсөл өртөгтэй. Энэ жил санхүүжүүлэх дүн нь 9 тэрбум төгрөг. Энийг болчих гэж байгаа. Хаашаа коронавигийн вирус мөрөсийг манайх вакцины макцы өнөөдөртөө ингэ хийж чадахгүй юм чи энэ их мөнгийг хэдүүлээ болчихоо. А энийг тэр эмнэлэг яаралтай төргөн тосломж онцгой байдал энэ юмдаа бид нар зарцуулах ёстой. За дөнгөж сая засгийн газар шинэ жил хийхийг хориглосон шийдвэр гаргалаа. Маш олон үйлчлэгээний байгууллага, урлаг, соёл одоо энэ бүр маш олон хүний ажлын байрхгүй юу. Энэ хүмүүс ингээд шинэ жилээр олж болох орлого ковидос болж алдчихэ. Тэр бизнесүүдийг яаж дэмжих юм? Тэр хүмүүст ямар цалин цавуу нөхөн олгуур, ямар төрийн үйлчлэгийг бид нар үзүүлэх юм? Ийм их хэмнэгцэн хөрөнгө мөнгө байна. Дээр нь. Монгол улс энэ жил 224 тэрбум төгрөгийн концессийн төлбөр төлнө. Одоо хувийн компаниудад. Тэгэхээр энэ бол ямар нөхцөлтэй хөр BT буюу барих шилжүүлэх нөхцөлтэй. Дотор төлж байгаа энэ концессийн төлбөрүүдийг 224 тэрбумыг BT нөхцөлтэй BOT буюу барих ашиглах шилжүүлэх нөхцөл рүү шилжүүлээч гэж байгаа. Тэгхийн бол улсын төсөвдөр 224 тэрбум төгрөгийн энэ нүсэр том бул харч болооч нь алга болох юм аа. Ийм зүйлсүүдийг хийж чадвал бид нар боддоор энэ төсөв одоо ёстой байндчгүй банзанчгүй балай төсөв биш хамгийн утгатай ийм төгс төлдөр төсөв болох юм аа. За ойлголоо. Тантай бол ийм одоо ялангуяа аймгийн сумдуудад спорт зал барих энэ одоо 21 онд эхлүүлэх гэж байгаа. Энэ төсвүүдийг бол хасаачаа гэдэгтэй санал нэг байна. А гэхдээ яг ингээ хасъя гэсэн санал оруулахаар яаж хүлээж аваад? Би нэг жишээ хэлээ л дээ. Одоо түрүүн хэлж байгаа оролцогчтой ярьж байгаа та санал нэг байна. Гэхдээ би зүгээр жишээ хэлээ. Монгол улс одоо бүх аймагуд автсан байх бол дууссан тийм ээ. Дахиад энэ ковид гээд нөгөө бизнесүүдэд нь орон нутгад бизнесч байхад малчтаас эхлээд бүхий л орлого олох гэж байгаа хүмүүст нэмэлт боломжууд хэрэгтэй байдаг. Тэгээд сая би төсөвт санал оруулахгүй юу? 20 аймгийг 21-ийн автсан байх боловчлоо. Ирэх 21 ондоо 21 аймаг дээр тэзүү хийе. Тэгээд тээвэр худалдаа логистикийн төв гэдэг зүйлийг хий. Тэнд одоо малчтын мах ирээд тэнд хүлдөөд Улаанбаатар хот руу хаг ачигдчих яадаг чацарган тэрдэг бол чацарганы аврааж аваад тэрнийхдээ бизнесийн зарчмаар явна. Төвшдөө. Тэр хүсийн дугаар тариалдаг нь тэр зоёр агуулгыг нь тэгээ тэнд ингээд ийм тээвэр логистикийн тогтолцоог бий болгож үгүй. А тэгхийн тулд ирэхчил 21 аймагт зөвхөн 201 аймагт өөр өөр зураг гарах болохоор 250 мянгаар үржүүлээд 5 тэрбум орчим төгрөгийн тэзүү зураг төсөл менежмент бизнес загварыг тогтооход нэг иймэрхүү мөнгө гарах баха. Энийг төсөлд суулгаад өгөөч. Гэж би санал оруулсан юм. За санал оруулсан. Тэгэхээр энийг тэгвэл өөр юунаас хасч болох вэ гэдгийг бид нар заавал дагалж оруулах ёстой. Таны хувьд бол өөр нь бол сөрөг хүчний үүргээ гүйцэтгэх санал болоод байна. За тэр гүйцэтгэгч мүүцтгээ тэр мэрийг мэдхгүй зүгээр л ямар ч байсан би өөрийнхөө одоо өнцгөөс тэгмүүд юунаас хасч болох вэ гэхээр одоо зөвхөн тэр саяны хэлж байгаа тэр олон зүйлсүүд одоо бүгд үнэн. Тэрэн дээр нэмээ зөвхөн одоо 21 оноос эхэлж соёл урлагийн салбарыг дэмжинэ гэж зөвхөн хоёр музей барихад 80 тэрбум төгрөг. За тийм ээ. Чингис хааны музейн барилгад энэ жил 4.3 тэрбум. Яг тэр чинь нөгөө тэзүү энэ тэртний явж байгаа. Хоёр музей театр 5 тэрбум. Хоёр музей барихад 80 тэрбум. Наад үндэсний урлагийн их театрын чинь барихад 152 тэрбумын төсөлд өртөгдөв ажил
ажил эхэлж байгаа. Энэ удаа тэр ковидын үед үед наа энэ төсөв зогтсож гэнүү. А тэгээд наад үндэсний урлагийн их театрын чинь 5 тэрбум төгрөгөөр тэзүү хийгдсэн байгаа. Энийг энэ нэг жилдээ хойшлуулаа чи. Саяны 5 тэрбумыг оруулчаа чи энэ жилийн хувьд. Тэгэхээр одоо сая төсвийн байнгын хороондор манай үйлдвэрчлэлийн байнгын хороондор би санал хураалгасан чи шууд унччихлээ л дээ. Оо музей барина л гэж олохоор шийдэж ин лээ. Үзээ барих хэрэгтэй. Намаараа шийдэж шинэ. За тэр нам ангид яах вэ? Үндэсний урлагийн их театр, за байгалийн түүхийн музей, шинжлэх ухаан инновацийн түүхийн кластер гээд нийтдээ 41.3 тэрбумыг тэзүүн тэзүүнд наатах чинь. Зөвхөн ганцхан тэр үндэсний урлагийн их театр чинь 152 тэрбум төгрөгийн. Зөвхөн энэ дээр аваад үзэхэд 41.3 тэрбумыг хэрвээ бизнесийн дэмжээд жилийн дараа өгөөж авъя гэвэл ер нь яаж эргэлдэх бол 41.3 тэрбумыг өгөөж. Гэхдээ одоо тэр төсөвт ковид үед ирэх хэрэгч чинь болоод энэ төсөл оруулалт төсөв оруулж ирж байгаа хүмүүс бизнесийг дэмжиж байгаа бизнесийн орлогыг хамгаалж байгаа гэдэг. Төсөвт нэмж тавьж байгаа бизнесийг хамгаалах ажлын байрны чиглэлээр нэгт хүрэх байхгүй байгаа шүү дээ. Тий, одоо жижиг мөнгө байхгүй гэж байгаа. Гэтэл 12.1 тэрбумыг хасаа хийсэн. Хасцсан наад мөнгө чинь энэ баахан байшингийн зург хийн гэсэн. За тэгээд музей руу орчихсан юм. Тий. А та хэрэг одоо бизнесийн хүний хувьд бодохоор яг энэ өгөөж нь тэгвэл яг бизнес руу оруулах жилийн дараа ямар өгөөж болж гарч ирэх юм? Гэхдээ бизнес өөр төр өөр юм бас өөр л дөө. Гэхдээ яг энэ дээр би нэг зүгээр нэмэлт нэг мэдээлэл хэлэхэд ер нь би бизнесийн одоо хүний нүдээр харахад Монголын өнгөрсөн 30 жилд жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжиж бизнесийг дэмжиж явуулсан бодлого үндсэндээ бургалж байна. Одоо маргааш гिचний их мөнгөгөө дахиад тэр ажлын байр нь би болохгүй. Одоо нэг их 80 гаруй төгрөг өгчихсөн үндсэндээ тэр ажлын байр нь байхгүй чанартай ажлын байр би болохгүй байгаа байхгүй. Тэгшээ тэр таван төсөв дээр гайлын одоо гарцуудыг бол технологичлуулж маш сайн болгоно гэсэн тэр төсөв бол байсан. Тэр бас нэг давуу тал харагдсан. Одоо худалдааны компаниудад экспорт импорт хийж байгаа худалдааг хөнгөвчлөх нэг бас боломж болох байхаа яг хийх юм бол. За энэ дэр нэг асуулт байна. Яг танаа төрөгтэй холбоотой. Энэ нөгөө л жигсаасан спорт цогцлбрууд дунд Ус аймгийн Тарайлан суманд 950 сая төгрөгийн төсөвт өртөгтэй. За үүнээс санхүүжүүлэх нь энэ 21 онд 800 сая төгрөгийн төсөв батлахаар оруулсан байна. Энэ яг шаардлагатай юу танай төрөлд? Юу дээр байгаа вэ? Ус аймгийн Тарайлан сум. Зүйл залтна. Шинээр барилах байгууламж барихыг л харин бид нар эргэж харах хэрэгтэй л болчиход байгаа. А зүгээр ус. За Тарайлан суманд байна. Хяргас суманд байна. Өмнө говь суманд байна. Спорт залын барилгууд болдог байгаа. Спорт залын барилгууд байна. Энэ тэгээд яг одоо яаралтай, шаардлагатай, хэрэгтэй юу? Энийг асуулаад өөр юм тийм. Яг өнөөдрийн энэ ковидын үед над чинь тэгээд шаардлахгүй л гэж байна. Эн дээр яг харин одоо та нар өөрсдөө саналаа хэлэхээр яг өөрийнхөө тойрогт та бол тойрог хамгийн сайн мэдж байгаа шүү дээ тийм ээ. Харин тийм учраас хамгийн амныхаас илүү. Тийм учраас харин би тэр бизнесийг дэмжсэн, бизнесийн дэд үтцийг дэмжсэн хэсэгт мөнгө оруулъя яа гэдэг юм. Тойрогийн гишүүн нь бол энийг хэрэггүй юм байна аа. Энэ гурван сумын спорт заалнууд бол ковидтэй байгаа энэ жилийн хувьд бол нэн шаардлагатай биш ээ гэдгийг бол төвчж болох зардал шүү дээ. Хамгийн гол төвчж болох зардалаа гэж. За ерөнхийдөө ковидоос болоод 2020 онд за халамж хавтгаарсан талаар ярьж байгаа тийм ээ. Халамжийг одоо энэ хавтгаруулад байгаа яам тамгын газрынх нь бол өөрөө ковидын үед өрхийн орлогыг дэмжиж байгаа хүүхдийн мөнгийг зайшгүй нэмэх шаардлагатай шалгуур харгалзахгүйгээр 1.2 сая хүүхдэд өгнө гэд 850 орчим тэрбум төгрөг. Энийг одоо ирэх 21 оны 6 сар хүртэл өгөхөр болчихсон байна. За хүүхдийн мөнгө нэн шаардлагатай халамж мөн үү? Одоо өрхийн орлогыг ямар байдлаар дэмжвэл яг зөв дэмжлэг бол чадна гэж таарч байгаа вэ? Одоо аав ээж нь ажилгүй болчихоо те хүүхдэд нь 100 мянган төгрөг өглөө гэд энэ бол хямралын үеийн энэ хүн цогцлтыг бол зөөлж өгөх боловч урт хугацаанд бол энэ нэлийн хортой. Өрхийн орлог нь саяас дээш гарцсан, 2 саяас дээш гарцсан өрхөөд бас харьцангуй олон байдаг. Эдгээрт бол би өөх шаардлагагүй гэж боддیں۔ Яагаад гэвэл хүүхдийн мөнгийг өгөх юм бол бас л нөгөө төсвийн алдагдал маань өөрөө өсөд байгаа. Тэгээд төсвийн алдагдал чинь эргээд одоо манай эдийн засгийн зээлч чадрыг одоо бууруулад хөрөнгө оруулалтыг багасгаад ингээд явчихж байгаа хэрэг. Тэгэхээр би хүүхдийн орлогыг бол хүүхдийн мөнгийг бол хавтгаруулж олох нь буруу гэж боддог. Тэгээд энэ бол бас дангаараа явах ёстой арга хэмжээ бол биш. Ажлын байрыг бий болгож үз энийг дэмжих дайвар маягаар явах ёстой. Гэтэл манайх зөвхөн энүүгээр хүүхдийн мөнгөөр ерөөсөө хямралыг авч гарна гэсэн ийм жоохон мохор бодлого баримтлж байгаа учраас эн чинь өөрөө нөгөө их үсрэгөө учраас одоо гадны зээл авахаас өөр аргагүй болж байгаа хэрэг. Тэр оронд нь өөр аргууд байна л да. Одоо төрийн өмчийн компаниудыг хөвчлээд одоо Оросд хоёр бол маш амжилттай хийж байна. Хөвцөд компани болгоод тэр орлогоор нь ингээд төсвийнхаа алдагдлыг багасгаад явчихжээ.
За манай төрийн банкэд одоо 3 их найдын активтэй 2 их найдын зээл гаргацсан ийм банк байна. Дээрээс дөрөвт орж байгаа тийм том банк байгаа. Тэгээ арилжааны банкудтай өрсөлдөд хувийн хөшлийнхэнтэй уралдаад ингээд ашигын төлөө яваад байдаг. А энийг өөрчлөөд одоо хөгжлийн банк том том цахилгаан станц замаа санхүүжүүлэг төвөл төрийн банкыг яг хөдөө орон нутагт жижиг дунд үйлдвэрүүдтэй зориулсан ийм зээлийн өгдөг банк болгочмор байгаа юм. Би одоо сүүлийн 200 дандаа ингэж хөдөө явж судалгаа хийсэн. Яг хөдөө ажлын байр бий болох гээд урд нь бол проблемтэй байсан шүү дээ. Зам байхгүй, тог байхгүй. Тэгээ гарсан нам замтай болгоцсон, арсан нам тог тавиад өгцөн. Одоо юу дутаад байна гэхээр хөнгөлтөө зээл дутаад байгаа байхгүй. Тийм учраас энэ төрийн банкыг одоо өөрчлөөд тэнд байгаа асар их мөнгийг орон нутагт жижиг дунд үйлдвэрүүдэд зориуллаад хүү багтай зээл өчмөр. Дэлхийн бүх улс ийм арга хэмжээ авчир гэж үлжин. Энийн хүчээр ингээд тэгвэл одоо яг Хас банктай, худалдаа хөрслийн банктай голомжтой адилхан гэдэг өрсөлдөд. Тэр жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангаас ямар ялгаатай байх вэ? Тэрийг бодвол илүү том одоо болон хүнд хүртээмжтэй гэж байна. Хүртээмжтэй хэмжээ нэгтэй. Тэгээд инкубатор төвтэй ийм болох хэрэгтэй байгаа. Ягд бол одоо хөдөө жишээл аль шир наацхан ингээд боловсруулах хэмжээний авах гээд яг нэг өрхийн үед бол хүрхгүй байгаа байхгүй. Бодоод үз 1000д малч ингээд чэйжээ дэлдээд байдаг нэг тэмдэг олоо зүтсэн. Нэг хоногийнх нь үнэлгээ нь одоо $30 болоод унчлаа. Одоо 100 болоод бүр үн. Тэгэхээр 1000 хонтой малчин чинь өөрийнх нь капитал нь $30,000. Хотод нэг өрөө байрч авчдаг хэлэхгүй. $30,000-тай хүн өрхийн үйлдвэрлэл явуулна чицээч байхгүй. Ягаад гэвэл анхны шатны үйлдвэрлэл явуулахын тулд дор хаяж $100,000 сая долларын хөрөнгө оруулалт хэрэгтэй. Манайх нь хамтарч сураагүй учраас оршоол явахгүй. Тийм учраас энэ төрийн банкэд одоо аймаг сум болгоны салбартаа энэ банкыг өөрчлөөд Герман нэг харалтай. Герман болов шүү дээ. Барьцаагүй зөөл өгч байгаа шүү дээ. За одоо ингээд бид нар ингээд хилцүүлийнхаа явцад энэ 2021 оны төсөв дээр одоо нэн шаардлагатай танах ёстой, төвчж болох ёстой зардлууд бол энэ музейн барилгууд болон спорт заалны барилгууд, за энэ соёлын төвийн барилгууд байна гэдгийг ингээд санал нэгтгээгээр хилж байна шүү дээ. Тэгээ энийг одоо яаж одоо нэг юм ажил хэрэг болгож төсөв батлагдчихж байгаа тэр батлагч байгаа хүмүүст хүргээд саналаар яг бодтойгоор ингээд төсвөөс нь гасчмаар юм бэ? Бид нар энэгээ мянга ингээд цагаан одоо энэ төрийн ордны гадаар нь ингээд телевизэн студиудад мянга хашгараад одоо нэмэргүй байгаа дээ шүү дээ, тийм ээ? Үнэхээр тэ ашиг сонирхлын зөрчлөөсөө салж чадах юм бол энэ бүх зүйлсээс салж чаднаа. Энийг бол одоо бах нэн төрөнд бодох. Төрөнд зөвхөн шүмшэн тэр музейн барилгыг болио молио гэдэг чинь танаа чоочин сүрэн барьж байгаа барилгыг та яаж болиулж чадах юм? Чадахгүй. Танаас тийм санал гарч хатахгүй бидрээ ч мэд чинь. За тэр хараад хилцүүлэл явж байгаа шүү дээ. Гин Монгол банкны барилгалаг нь дандаа танаа чоочин сүрэнгийн барьж байгаа. Нэг ч энэ төсөв дээр тавигдж байгаа барилгууд дундаас ардсан нам байгаа цаг цогтгэрл гишүүн байгаа цаг чоочин сүрэн гишүүний энэ бүтээн байгуулалтруудад танаар орч чадахгүй. Тэгэхээр одоо бүгд нэг худлаа юм ярих хэрэгс болох хэрэгтэй. Та өөрөө яг нам дотроо таны саналыг сонсдг юм уу? Та одоо саналаа хинчил байгаа байлгүй юу? Хэлдэг юм байх гэж байна. Жишээ нь би. Зөв гадуур хэлээд яваад байт юм уу? Оюун эрдэн гишүүний тойрог дээр байгаа жишээ нь гүний уурхаан мүзэг би хасгаж байгаа. Тэгвэл миний одоо чойл сүрэн гишүүн цогтгэрл шүүн хоёр ямар найз шиг би оюун эрдэн битгий бас л тийм найз нар. Үнэхээр чин сэтгэлээсээ төсөө гэж бодоод найзыгаач хайрлахгүй энийг шүүмжлээд хасах санал гаргаж байгаа байхгүй юу? А хасыг гэсэн юм уу? Одоо хасыг л гэж байгаа. Би бүх гишүүдийг лоббиж байгаа. А надад бол тэгтээ хасыг гэж саналын эрх хэлэх эрх надад төсвийн байгуу хороо усыг хүлээх нэгсэн ч болгон дэр байхгүй. Харин энэ үнд байгаа. Энэ үнд тэгтээ чадахгүй. Чадахгүй учраас би хасыг гэдэг юм яаж лоббидах вэ? Одоо лоббиг гэдэг нь байнгын байнгын хороондор санал гаргаад унчихсан. Одоо нэгдсэн ч болгон дэр дахиж сандлаа гаргая л гэдээ явж байна. Сөрөг хүчээ ер нь бол хүчгүүдэд байна л гэж байна. 12 оны сонгуулийн өмнө иймэрхүү хилцүүлэг үйлсэн бид нар яг л ингэж ирж ирсэн 16 хоног. Тэ ер нь жил болгоо л төсвийн өмнө ийм хилцүүлэг өрнөдөг шүү дээ. Тэгээд одоо ингэ дуугаа гол нь тэр төсөв батлаад байгаа хүмүүс хүрмээр байгаа юм. 20 төгсөн алдагдал маань ингээ 20 их найд төрөөр өгч байна. Бид нар энэ асуудлыг углуургаар нь даацтай, уйл суурьтай, зарчмын хувьд нэг мөсөн шийдэв бид нар сонгуулийнхаа тогтолцоог л өөрчилсөн билээ. Бид нар нэг хагас холимрууч ордын юм. Ингээд жагсаалтаар орж ирдэг хүмүүстэй болохгүй бол та өөрөө жишээлбэл нэг тойргоос сонгогдоод их хурлын гишүүн болчихлоо. Сүүлийн үед маш их олон сэтгүүлчнэр их хурлд орж байгаа шүү дээ. Тэд нар яг адилхан зовлонтой. Одоо нөгөө нэг
Чидэг манай хүн амын дөр цанд нотлон ном бичижсэн байхгүй. Гадаад өрсөд энэ сты гадаад өрс муухай юм байхгүй гэд саар ном бичижсэн. Одоо бол Хүрл Баатар сайд шиг мундаг хүн айлх. Одоо энэ үрийг л авахгүй бол болохгүй гэдэг байхгүй. Тэгээ тэнд очихоороо өөр үзэл бодолтой болох юм байна гэж лөө. Тийм учраас бид нар энэ төсвийн энэ алдагдлын ирээдүйн татвар төлөгчдийн өрөнд оруулаад байгаа энэ чинь зөвхөр зовиур, дайвар бүтээгдэхүүн. Яг жинхэнэ онш, жинхэнэ шалтгаан бол сонгуулийн тогтолцоонд байгаа. Энийг бид нар өөрчлөхгүйгээр 100 жил ингээл яриад байж байна. Сонгуультай зориулаад төсвийн төсөө батлаад байна гэж үү. За. Түрүү манай амьдаа хэлж ээ л дээ. Чойлцрын гишүүн тавир ямар шиг найз гин үү? Одоо бид төрч хоёр сонгууль дамжиж өрсөлдөөд тэгтээ яхаа зарчимтай өрсөлдөөл явж ирсэн. Тэнд ямар нэгэн улс төрийн чойлцрын гишүүнийг хаацалах, чойлцрын гишүүн намайг хаацалах бүтэрт ямар нэгэн тийм хэлхээ холбоо шаардлага байхгүй. Тэнд нэг тийм улс төрийн ярэ хөөр өрнөх өстө хилцүүлэг гэж бис бодохгүй байх. Улс төржүүл улс төржөд юм ярьж болох юм. Гэтэ тэр энд бол тэрийг ярь зогсдог талбар нь биш байх. А зүгээр л том утгаараа харах юм бол манай улсын эдийн засаг чинь хөдөө аж ахуй нэг 70 сая малтай. 70 сая малныхын 60 гаруй сая нь бууг мал. Тэрийг 100 мянгаар үржүүлэх юм бол 7 их найдын л хөрөнгөтэй. 7 их найд гэдэг чинь одоо энэ уул уурхатаа харьцуулах юм бол нэг дунд зэргийн дундаас доош нэг уурхаан хөрөнгө. Гэтэл тэр эдийн засагтх нөлөө нь тийм бага болчихсон. Тэгээд уул уурхаан буюу нэг салбар нь ингээд таван галаа төрөний миний хэлдэг тэр нэг тийм англын ирмэг дээгүүр явж байгаа энэ эдийн засгийн төсөв энийнд нөлөөлөх гээд байгаа улсын бодлого, засгийн газрын бодлого, сангийн яамны бодлого, сангийн яамаар дамжиж байгаа төсвийн бодлого илүү тийм нэг оновчтой буюу арай урд өнгөс өөр болмоор байна л да. Зөвхөн одоо тэр музей гээд би зүгээр музей болчихъя гэсэн нэг тийм бас нэг захиргааны өнцгөр яриад байгаа юм биш. Орчин үед үнэхээр одоо засгийн газар e-governance гэж юм дижитал шилжилт гэдэг нь үнэхээр дижитал руу шилжих гэж байгаа юм бол эн чинь нэг аппликейшны төдий зүйл биш. Амьдралын хэв маяг маань тийм болох ёстой шүү дээ. Тэр лүү арт түмний хөтлөх ёстой шүү дээ. Музейг яагаад төгөлдөө виртуалаар үздэг, төлбөртэйгээр үздэг энэ олон янзын хөвлөрүүдийг одоо яагаад энэ ковидын үед биеэр явж болохгүй байгаа 20 зэрийн үед энэ лүү хөрөнгө оруулах ёстой үсттэй. Үнэхээр зөв. Гэхдээ байхаа үед байх ёстой. За байх ёстой гэхдээ ковидын хэцүү байгаа нөхцөл байдал. Тий. За. Гэхдээ тэрийг харин дижиталаар үздэг боломж болцоогийн бас гаргаж өгье л дээ. Гэтэл техгүүгээр нөгөө техгүүгээр тэнд манай засгийн газар дижитал болж байгаа гэдэг. Тэгсэн мөртөө нөгөө талд нь шавар байшингаар барина гэдэг. Хоёр чинь юу гэсэн ингэ ойлгохдохгүй болчиход байгаа юм. За, ер нь одоо энэ төсөв батлах процесс чи өөрөө нэг сар гарангийн хугацаанд явагдчихэв үү? Тэгээ 10 сарын 3-нд төсөл өргөн байна. 11 сарын 15-ны дотор батлах. Тэгээд 11 сарын 15 гэдэг чинь нэг сар гарангийн хугацаанд. Энэ яг хангалттай хилцүүлэг өрнөөд яг А, Б гүй сайн нарийн шүүх хангалттай хугацаа байж чадчихэв үү? Жишээ нь одоо өмнө нэг гишүүн ингэж хэлжсэн л та бид нар цангийн яамаас ийм боосон төсөв ороод ирдэг. Бид нар түүнийг одоо тэгэл баталтгаал гэж хэлсэн. Дахиад дээрээс нь ингэж энэ хугацаанд ингэ явж явах чинь хажуугаар маш олон тийм улс орны шинжтэй, зарчмын шинжтэй маш олон хуйлууд зэрэг ороод ирчихдэг юм байна. Бараг энэнийн төсвийн хилцүүлгийг сатааруулахын тулд одоо үг яг зөвхөн төсвөө ярьмаар байна шүү дээ. Гэтэл одоо хажуугаар нь баахан хуйлууд тэрэн дээр санал дүнлдэх өстө тэрэн дээр дахиад бид нар байр суурь илэрхийлэхгүй болвол болохгүй олон зүйл байдаг. Тэр засаг захиргааны хувьд, хот байгуулалтын хувьд, хувийн тэтгэврийн сангийн тухай хувьд, юусоо төр соёлын мөлийн хувьд эсвэл зөндөө хувьд бараг энэ чинь ингээд бодлогоор ингээд төсөлтөөгөө зэрэгцүүлээд ба энэ богино хугацааг дахиад ихэнх хийг нь өөр хувьлан дээр зарцуулахаар энэ дэгээ тэгэл зөвсөлчдөг юм байна. За, ойлголоо. Ер нь яалчгүй бас нэг хугацааны хувьд тэгж харагдсан багхгүй ингээд гişүүдтэй яриахаар одоо их талахгүй дэрл батлах хэрэгтэй багхгүй. Амжихгүй байх. Би бараг уншиж амжаагүй, харж амжаагүй тэгэл баталчдээ юм шүү. Ийм л процесс яг л жил болгонд өрнөдгөл юм байна л та. За, жижиг дунд үйлдвэрлэлийг дэмжих сангийн төсвийг энэ жил байх болгоц. Бүр байх болгоц төсөв. Зарцуулаагүй. Яагаад вэ гэхээр одоо ингээд бараг эзэндээ очиж чаддгүй юм чи ер нь тэр байгаад яах вэ гэж. Гэтэ яг одоо тэр эзэндээ очих журмыг нь чангатгаад эзэнт нь өгмөр байна штэ. Бизнес эрхийг дэмжмээр байна штэ. Энэ тал дээр та хоёр юу гэж бодож? Ер нь төсөв орлогчлуулах тал дээр та нарт ямар санал байна? Үсгүй. Төсөв яаж орлогчлуулах? Жидүү сан гэдэг юм одоо эхлээсээ ойлгох хэрэгтэй. Тэр сангийн сайд бол их зүг юм ярьж байгаа байхгүй юу? Аа ерөөсөн жижиг дүнд үйлдвэрлэлийн санд байгаа мөнгөний эргэн төлөлтийг хий. Эргэн төлөлтийг хийгээд эргэн төлсөн мөнгөөр нь ахаа зээлээ олгоол гэж. Хангалттай мөнгө байгаа. Бүр банк байгуулах хэмжээний мөнгө байгаа. Тэгээ төсөв бүрдүүлдэг бизнес эхнээ тэгээ яаж дэмжих вэ? Тэр жидүү цагаас зээл авахгүй юу? Аа тэгэхгүй төлөхгүй
байгаа дахтал төсөөс тэйш нааш мөнгө хийгээд байгаа юм уу? Болохгүй шүү дээ гэж. Өнөө жил 50 тэрбумыг иргэн төлөлтөөс өгсөн чинь 10 гаруй л эргэж ирж байгаа юм байна л. Тэгээд одоо тэгээд бизнес үүсгэж өөртөө хэцүү нөхцөл байдал байгаа юм чинь тэрийг иргэн төлж чадахгүй байна. Хангалттай байгаа. 20 он бүрний нэг л хэлж байгаа. Буцаан төлж байгаа мөнгөөр нь дараагийн бизнесүүдэд сангуулах санхүүжүүлэхэд хангалттай байгаа. За ойлголоо. За ерөнхийдөө ингээд төсвийн зардал дээр одоо нэлээ ингээд танах шаардлагатай зардлуудыг бүгд санал итгээр ярьлаа. 3 сая ард төмөч нүүрс зарчаад усд нэрээ хувааж аваад идэд суудаг. 18 сая төгрөгөөр сонирсдгүй захиалж байна. Та ер нь санахгүй байдлаар эрдэнэ өдөр шиг хэлж байгаа юм. Эсвэл та яа. За та өөрөө дэцээр байсан хүн. Одоо манай эдийн засгийн дарга ангийнх энгийн ардынхгүй хоёр хуваагдчихлаа шүү. Би одоо фантазлж бодвол миний хувьд бараг энэ Монгол улсын бүх татврыг яг дундуур нь 2-2 хуваагаад бүх татвараа 2 дахин босгочих. Бусад орнууд бол ерөөсөө экспортлоод байгаад ерөөсөө бүх зөвшөөрлөөс бол тань. Ер нь таны хувьд яагаад гэнт ингээд шилэн дансыг ухаад эхэлсэн бэ? Одоо нүдийн нээж үе нарц намынх нэг. Энэ оюун ухаан чинь гадагшаад өгөөд ийн. Манай малчтуулж чадахгүй. Танаа бүлэг яндан огцруулах шаардлага бичих дээр яах гэж яндан хамаагүй. Миний нэг өдрийн ноон хэрэгтэй хангалт чаддаг учраас, үр дүн хэрэгтэй учраас, ирчиж бэлгэлдэг учраас, эрүүл мэндэд сайн учраас, дархлааг минь дэмждэг учраас, бид Kagome суудаг. Дүүсэн цагаас нь ихэн таны хүүхдийг халамжлана. Хүснээр эдэж болох амттны нэг бол цэвэрхэр шоколад. Олон цэвэр шоколад Озера. Нус хоожод түүхтэй байна уу? Жин Отривин таны туслагч, таны хамарт миний тусламж хэрэгтэй юу? Надад тань зориулж, Отривиний заслаг амьсгалыг хөнгөвчлөн, уур аж ахуйн цочрох шинж тэмдгүүдийг багасгах нь хэдхэн минутын дараа үйлчилж 12 цагийн турш барина. Оо намайг дуудаж байна. Отривин хамрын эмгэгийн асуудлыг шийдэхэд туслана. Волтарайныг мартсан уу? Хурмаач мартах хэрэгтэй болох нь дээ. Волтарай өвдөлт намдах, үрвслийн эсрэг хам буруудах гурвалсан үйлчилгээтэй. Дараагийн удаа Волтарайныг хажуудаа байлгаарай. Волтарай өвдөлтийн эсрэг гурвалсан үйлчилгээтэй. ACC Active. Усаар даруулах шаардлагагүй. Ханиадны шинж тэмдгийг бууруулахад хэрэглэн. ACC Active-ийг шууд хэрэглэн. Ус шаардлагагүй. Addicto Dark. Оролц тэгэд хож. Нарийн усурсан, малын сайхан бичээртэй. Маш цааш сүлжих, тэнийгэн сайхан нутагтай. Дөрвөн сагийн метрол, дураараа нүүг нутагтай. Таван жүйгийн трэний хөрс сушруу газартай. Энэ бол миний төрсөн нутаг Монголын сайхан ороон. Эх орондон байдлаа зөвөр дахлаган дэмжий. Got blue, baby blue, you got blue in your eyes and the whole of... Та өөрийнхөн чин хүсэл эрмэлзлийг нэ. Toyota is. Волтарайныг мартсан уу? Хурмаач мартах хэрэгтэй болох нь дээ. Волтарай өвдөлт намдах, үрвслийн эсрэг хам буруудах гурвалсан үйлчилгээтэй. Дараагийн удаа Волтарайныг хажуудаа байлгаарай. Волтарай өвдөлтийн эсрэг гурвалсан үйлчилгээтэй. Билобил техник цусан ханамж, бодис сэлсэг сайжруулж, техник эсийг хамгаална. Билобил таны оюун ухааныг тэтгэнэ.
Өдөрч, шүнж, таны ханиадах зуугаад байна уу? Өдөрт ганцхан шахмал АЦЦ таны цэргүй амьсгалахад тусдаа. АЦЦ цэргүй уужим амьсгалцгаа. Өдний ирж чангарч байна уу? Та АЦЦ халуун ундааг халуунаар нь хэрэглээд үзээрэй. Та бусдад анхаарлаа хандуулахын тулд заримдаа өөрийгөө анхаарах хэрэгтэй болдог. Парацетамол агуулсан тэрэвлийн зөкстөө найрлах нь халууныг буулгаж, таны томоогийн таагүй шинж тэмдгийг шаналгахад тусна. Бусдад санаа тавих хүчтэй бол. Тэрэвлий хүч таны гарт бий. Got blue, baby blue, you got blue in your eyes and the whole of Та өөрийнхөө чин хүсэл эрмэлзлийг нэ. Toyota is Носхочод төвхтэй байна. Жин Одривийн таны туслагч. Одривийн хэдхэн минутын дараа үйлчлэх ба 12 цагийн турш барина. Одривийн хамрын эмгэгийн асуудлыг шийдэхэд тусна. Волтарайныг мартсан уу? Хурмаач мартах хэрэгтэй болох нь дээ. Волтарай өвдөлт намдах, өрөвслийн эсрэг хам буруулах гурвалсан үйлчилгээтэй. Дараагийн удаа Волтарайныг хажуудаа байлгаарай. Волтарай өвдөлтийн эсрэг гурвалсан үйлчилгээтэй. АЦЦ Active. Усаар даруулах шаардлагагүй. Ханиадны шинж тэмдгийг бууруулахад хэрэглэн. АЦЦ Active-ийг шууд хэрэглэн. Ус шаардлагагүй. Парацетамол агуулсан тэрэвлийн зөвхөн найрлага нь халууны буулгаж, таны томоогийн таагүй шинж тэмдгийг шаналгахад тусна. Тэрэвлий хүч таны гарт бий. Өдөрч, шүнж, таны ханиадах зуугаад байна уу? Өдөрт ганцхан шахмал АЦЦ таны цэргүй амьсгалахад тусна. АЦЦ цэргүй уужим амьсгалцгаа. Өдний ирж чангарч байна уу? Та АЦЦ халуун ундааг халуунаар нь хэрэглээд үзээрэй. Эрчимтэй дасгал хөдөлгөө хийснээр их хэмжээний калори шатааж эрчүүчээ авдаг. Тиймээс хамгийн хурднаар хамгийн амттайгаар эрчүүчээ нөх хар бол какаоны агуулмж хамгийн өндөр хашгалаа. Гол нь цэвэр шоколад Озера. Эрүүл хүн сэр хайрли. Мид хаус өрөл тэжээлийн үйлдвэр. Эсвэл зүү. Эний бизнесийн ашхийг нэмэгдүүлэн. Motors. Гараар угаах хэрэглийн зориулагдсан White Edin Sound. Манай гэр бүл нэгтлээ. Одоо эргээд орлогжуулах тий одоо Монгол улсын 5 жилийн урт хугацааны дээр ингээ хөгжлийн бодлоготойгоо уялдуулад орлогжуулах ажил дээр ямар санал байна вэ? Жил болгоны төсөв баталхаад, за жил болгоны л эдийн засаг ярахад уулуурхаа экспортоо дэмжиа гэж ярьдаг. Тэгээд тэгсэн хэрнээ яг ажил хэрэг дээр яг ямар байдлаар дэмжиэд юугаа экспортлох эхний ээлжинд тийм ээ. Тэр тал дээр юм санал нэгдсэн, төлөвлөсөн, төсвөлсөн, зорилго тавиад хэрэгжүүлж эхэлж байгаа ажил ерөөсөө байдгүй. За манай ноолор бол уулуурхаа бус экспорт ундаа бол хайрцангуй гайгүй жигдэр чинь тийм ээ хаашаа яаж гарах уу нэмээ өртөг шингээж яаж эцсийн бүтээгдэхүүн болгож үн цэнтэйгээр үнд хүргэж гарах вэ гэдэг дээрээ бас ноолуурынхан маань бол учраа олчихсон. За дараагийн бүтээгдэхүүн юу гэж болох юм? Жишээ нь одоо миний хувьд бол нөө бизнесийн нэвтрүүлэг хийдэг учраас маш их олон бизнесүүдтэй олон жил ярилцж байна л да. Тэгээ дуу нэгтэйгээр хэлж байгаа юм бол эхний ээлжинд хөдөө аж ахуй дотроо хөдөө аж ахуй одоо манай нэг экспорт гэж болно гэж ярьдаг шүү дээ. Хөдөө аж ахуй дотроо одоо махаа дуу нэгтгээр ингээл нэгдэл нэг зорилготой одоо энэ ойрын 3 жилд ингээд яаж эрүүлжүүлж болох юм те хаашаа гаргах юм тэр улсынхны стандартад яаж нийцүүлж болох юм бэ гэдгийгээ ерөөсөө л нэг зүг рүү хараад тийшээ зориод хийчихье махаа тэгээд экспортлё гэд. Энэ дээр та бүхэн ямар байр суурьтай ямар саналтай байдгаа та яг бизнесийн үний хувьд хэлэхэд би яг нөгөө хэлцүүлгийн ихэнд бас хэлийгээдсэн наадахтай ажил бол батал 30 жил яваад ирсэн. Уул уурхаан бус бүтээгдэхүүний экспортоор ордог орлого нь улам хавчигтаад улам жоохон болгодог. Бараг л олон жилийн өмнөөс эдийн засгийг төрөлжүүлэн солонгоруулна гэж бид нэр яриад байдаг байдаг. Тэгэхээр энэ нь одоо дахиад нэг тийм бодлогын их том алдаа байгаад энэ цаан байгаад шүү дээ.
Ерөөсөө одоо уул уурхаа одоо 96-7 хүрчлээ. Одоо утахгүй ирэх жилээс 40-50 сая тонн нүүрс гараад тэрний дараа жил төмөр замаар зөөгөөд эхлэх юм бол 70-80 сая тонн нүүрс зөөчих юм бол тэгээд усад салбар байхгүй ганцхан уул уурхаагаар зараад авчирсан мөнгө хувааж иддэг 3 сая артын болж хоёрт. Усад салбарууд нь ингээд өрсөлдөх чадваргүй болчиход байгаа хгүй. Тэгэхээр энэ чинь одоо биднэрт бодлогын их том өөрчлөлт төр хүнийхээ нүүц рүү хүнийхээ хөгжил рүү институц рүүгээ тэгээд бусад бизнес рүүгээ тэр тусмаа энэ долларын ханштаар ч гэсэн доллар зарч нүүрс зарчаад доллар авчраад доллараар интервенц хийгээд ханш бариад байгаа нь хүртэл бусад салбарт магадгүй хортойч байж магадгүй асар том зарчмын өөрчлөлтөнд орохгүй болвол Монгол улс би одоо Англи эрмэг дээгүүр гэдгийг дахин хэлээд байна. 3 саяар төмөн чинь нүүрс зарчаад бусд нэрээ хувааж аваад идэж суудаг. Тэгэхээр одоо яг энэ асуудал дээр та бүхэн одоо ингээд төрийн ордонд бол маш олон асуудал лобби байдлаар явдгаа гэж байна шүү дээ. Залуу ядаж те юм ойлгох ужиграагүй шинэ гишүүдтэйгээ яриад нэг яг энийг л ингээд барьж аваад хөвчүүлчихэл та. 4 жилийн дараа их хурлын гишүүнээсээ буух үедээ ч юм уу те. Ер нь ингээд нэг сонгуул болоход ядаж нэг ийм ажил хийсэндэ гэсэн ийм нэгтл ажил байж болтгүй юм уу? Тэгвэл би энэ хоёр зүйл хэлээ л дээ. За нэгдүгürt нь энэ халамжийг энэ халамжийн юм бодлогыг за хүүхдтэй өгдөөргүй. Гэхдээ хүүхдийн зүгээр идэх хоол өмсөх хувцсанд нь биш. Тэр хүүхдийн боловс Монгол улсын боловсролын тогтолцоонд юм мөнгө гэж. Боловсролын тогтолцоонд. А хоёр дахь нь бүр эдийн засгийн шинжтэйгүүд зүр би одоо фантазлж бодвол миний хувьд баг энэ Монгол улсын бүх татврыг яг дундуур нь 2-2 хуваагаад бүх татвараа 2 дахин багасгаж болох. Энэ төрийн мөнгөөр татвар төлөгчдийн мөнгөөр амьдрдаг энэ хэсэг 200 сая төрийн алуу хаагч 100 сая төрийн өмчлөлт компанийн тэгэхээр тэрний цаан бусад тэр халамж авч байгаа энэ бүсд хүмүүсийн чинь тэр тэднийг тижээдэг сууг багсан шүү дээ. Энд чинь тэгээ хаачихын тэр бизнес рүүгээ оруулъя. Дэд үт рүүгээ оруулъя. Иргэн өгөөж өгдөг зүйл рүү л оруулъя. За сая энэ экс уулуурхаан бас экспорт дээр дуу нэгтэйгээр одоо нэг салбарыг сонгож аваад хэрвээ хөгжүүлээд гаргавал ер нь ямар боломж байгаа юм уу надад? Байгаамуу байхгүй. Одоо ингээд уулуурхаан бас экспортоо дэмжнэ гэж ярьсаар л махгүй хэдэн жилиг өнгөрөх үү? Манайхта төстөө нэг улс үеийн Чил гээд зэсэр амьдардаг. Чил яадаг вэ гэхээр төсвийнхаа орлогыг бие даасан шинжээчд нь төлөвлөдөг. Тэгээд тэд нар манайхаас ялгаатай нь одоо жишээлбэл манайх нодлон 42 сая тонн нүүрс гаргана гэж тооцож ирсэн шүү дээ. Энэ жил бас 37 сая чинь бас л хөндөр харагдчихжээ. Тэгээд ингээд зохиомлоор орлогоо өндөр тий өндөр тавьчихаар их олон нөгөө өр мөрийг чинь харьцаа их бага харагддаг байхгүй юу? А чийлд болохоор орлогоо зориуд багаар тавьчихна. Тэгээ илүү гарсан мөнгөний хөрөнгө оруулалтын сан байгуулад тэр мөнгөөрөө бол дандаа мах вино. За чийлд бол юм лам гөрөөсгөл үүд юм лээ. Тишн стандарт худалдаж авч өгөөд ингээд хөрөнгө оруулалт хийдэг. Гэхдээ нэг шаардлагатай байдаг. Тэгээ чийл бол одоо Европ твийг бол махаар хангаж байна. А чийлийн вино бол Австралид өрсөлдөж байна. Бүр ингэж бодлохоор өрсөлдөхгүй бол манай малчтуул чадахгүй. 1000 малчин маань хүртэл 30 сая долларын ийм юутай байна шүү дээ. Капиталтай шүү дээ. Тийм учраас энэ дээр бол бүр нэг цогцоор нь кластерээр нь ч юм уу хөгжүүлээд ингээд явах хэрэгтэй байна. Ганц хоёр босруулах үйлдвэрүүд байгаа. Тэгээ бүгдийг нь хаацсан улс төрийн шалтгаанаар маш их хүн одоо энэ хүн суртал авилгал бол бүр утга алдсан. Нөгөө өгсдөө зөвшөөрлөд нөхөхгүй байгаа байхгүй. Уг нь бол тэр ингээд экспортын орлого болоод явж явах хэвээр. Одоо бүгд нам зөвс яах вэ гэж хүмүүс халах уугүй дээр тулцсан байгаа. Гэтэл бусад орнууд бол ерөөсөө экспортлоодэйг л ерөөсөө бүх зөвшөөрлийг сул тавьж байна шүү дээ. Манайх одоо ийм бодлого явуулах хэрэгтэй. Нөөтөө жоохон багсгаад өгмөрөн. Одоо мандал хавд очиод үзээрэй. Хувийн ажлынхаа ерөөсөө нэгч байшин бариаггүй. Аа шүүх прокурор хоёр орд харж бариад оруулцсан. Одоо тэнд өшөө гоё шорон байна гэж байна. Тэнд байгаа хөрөнгө оруулалтуудыг харахаар дандаа л цагтаа. Прокурор, шүүх. Тэр нэг ийм цагтааг болсолчих. Талбад хоёроо тийм л байна шүү дээ. Ямар өвсөд босчих. Зөө ойлголоо. Ер нь таны хувьд яагаад гэнт ингээд төрийн байгууллагуудын, төрийн өмчит компаниудын шилэн дансыг ухаад эхэлсэн бэ? Тийм гэнт гэнэ үү? Гэнт. За. Энэ сүр хүчнийхээ ажлаа ихгүй болохоор гэнт ингээд ухаж байгаа юм. Яагаад гэвэл энэ төрийн өмчийн хулгай гэдэг юм чинь ингээд галзуурчлаа шүү дээ. Яг үндсэндээ. За, дээр нь ингээд би төсвийг ингээд харжлаа. Төсөв дээр одоо хөрх юм уу? Манай муу ядарсан хэдэн гишүүд, арчлан намын гишүүд өнтер чинь 200 сая төгрөг тавиулах гэж өргөн ойлон дугаараа бөө өвдөг сүдө бөө юм болж штэ. А гэтэл яг үүндээ цаана нь бол энэ төрийн өмчийн хайр гамгүй асуудал төсвийн гадуур. Яг л төсвийн хэлэлцүүлэг дээр энэ төрийн өмчийн үйлдвэр санхүүгийн төлөвлөгөө зорилт төвшөлтрийг ярьдгүй штэ. Зүгээр ерөөхдөө тоогоор л явна.
олж болох орлого морлого нэг юм ингээд сангийн яамны төсөөснөр л явна. Тэгвэл би та хоёрт одоо энэ хоёр оролцогчтой бүр одоо нүдийн нээж үе нарц намынхны жишээ нь Эрдэнэт өлтөр уулын баяжуулах Эрдэнэт өлтөр 1 тэрбум 655 сая төгрөгөөр 2019 онд томилтын зардал хийсэн байна. Зүгээр л томилт. Энийг химнэд Ус аймаг цэцэрлэг сургууль барья гэдэг энэ цогтгэрл гэдэг хүн бол явахстай юм. Одоо нөгөө гэл за одоо тэр бумаар нэрхаар наад мөнгө чи ихүү багуу гэдэг хүмүүс дараг мэддэхгүй байл та. За тэгэхээр та наад томилтын зардлаар чинь жишээ нь юу барьж болох юм? Гүү гүү тэгэхээр та миний яриг дуустал сонсож байгаа. Их төвчөргүй юм. Сонин сэтгүүл захиалах зардал гэж байгаа юм. Би жишээ нь 40 сая төгрөгөөр 2 сонин мөн захиалж тэгвэл Эрдэнэт өлтөр 618 сая төгрөгөөр сонин сэтгүүл захиалж байна. Зар сурталчилгааны зардал гэдэг дахиад өстэй байгаа юм. 1 тэрбум 221 сая төгрөгөөр зар сурталчилгаа хийж байна. Та ер нь санамсаргүй байдлаар Эрдэнэт өлтөрийн жишээ хэлж байгаа юм. Эсвэл та яа? Ер нь санамсаргүй байдлаар Эрдэнэт өлтөрийн жишээ болгож байгаа юу? Ажил та. Тэгэхээр ийм төсвийн бус төрийн өмчийн үйлдвэрүүд дээр гарч байгаа хулгайнуудаа цэгцэл тэх юм бол мах, ноос, ноолуур энд одоо усан үзмээр хийж вино хий зарна марна гэхээс чинь нэн тэрүүнд яг одоо төсөв төвлөрөх хөрөнгө орлогоо бид нар асар хурдан нэмэгдүүлэх боломж байна. За та өөрөө дэдсээр байсан хүн зам тэр юм нэ. За төрийн байгууллагуудын энэ нэг юм данхаасан бүтцийг одоо юм энэ төсөв дээр ядаж танамаар байна аа. Чангалмаар байна аа. Тийм боломж нь тийм яг бодиттой юм хий гэвэл хэр байна вэ? Оронтойгоо зөөлнө шүү дээ. Энэ хямралын үед оронтой зөөлж болохгүй мөн үү? Болдгоо юм. А харин төвчж болох зардал тансаглалаа тамгий. Оронтойгоо тэгээ зөөлөхгүй байх юм уу? Оронтойгоо зөөлж болохгүй. Чи ажилгүй энэ олон ипотекийн зээлтэй, цалингийн зээлтэй хүмүүсийг оронтойгоо зөөлөө хайчвал на банкрууч та бурчдаг байх. Тэгээ илүүд л орон тоон дээр байгаа хүнд зүгээр ингээд сайн тоо гэж хямралын үед одоохондоо байдгүй. Хямралын үед гэж байна. А хямралын бус үед илүүд л орон тоотой байгаа хүмүүсийг тэгээд тэжээгэл байж хэвстэй юм уу төрийн ба. Би наадхын чиг эсрэг байгаад байна л дээ. Тэр одоо энэ цогтөрөл оролцогч болохоор за шилэн дансаар олон зүйлийг ярьж байна. Маш зүв. Тэгтээ тэнд байгаа бадам сүрэнг өнөөдөр халаад тэнд байгаа ёндонг нөгөөдөр солиод энэ тогтолцоог хэвэр. Ягаад тэгэхэр манай монгол чинь улс төрийн хувьд арчилсан тогтолцоо юм бол танаа бүлэг улс төрийн танаа бүлэг яндан огцруулах шаардлага бичигдүүлэх яах гэж яндан хамаагүй. За улс төрийн хувьд арчилсан тогтолцоотой эдийн засгийн хувьд манай ч социалист орн болчихсон байхгүй. Тэгээд социализм юм чинь ийм зүйл гарч ил таараа. Социализм юм чинь энэ зүйл чинь хэвэн дүр эн чинь зүгээр л захна. Ягаад социализм гэж янь ихэр улсын төсвийн 14 ихнээс чи одоо баг Монгол улсын нийт бүтээж байгаа байл гэж чи 30-40% болчихлоо. Энэ дээр нэмээд зөвхөн оюу толгой 2.1 юу н Эрдэнэт 2 их найдын борлуулалт хийж байна. Эрдэнэс 5 толгой 2.6 их найдын борлуулалт хийж байна. Бусдыг нь нэмээд ихдүүл баг 30 их найдын борлуулалт төрийн буюу улс төрийн сонгуульд ялсан намын даргаын үзмжээр тэний томилгоогоор шийдэгдчихэ. Тэгээд энийг татврыг хурааж аваад буцаж халамжаар 2-3 сая иргэнийхээ баг 80% халамжилж байна. Энэ чи юу вэ? Социализм гэдэг нь тусдаа тийм их хашаа байхгүй шүү дээ. Энэ чинь социализм байхгүй. Энэ социализм бий болсон тохиолдолд тэр төсвийн мөнгөний хулгай хязгаарж татрахгүй. Тийм учраас миний бодлоор бол маш яралтай энэ татврыг баг одоо тодорхой тоогоор бол бүх татврыг хоёр дахин багасгаж энэ төрөөр дамждаг, даргаар дамждаг, төрийн өмчлөлт компаниар дамждаг мөнгийг хоёр дахин бууруулахгүй бол олон дахин бууруулахгүй бол энэ бол хэдэн зуун жил чүргэлжилнэ. За тогтолцоо хэвээр тэр өнгөрсөн сав маань хэвээрээ байгаа хөөхгүй. Тэр нь бол тогтолцоо. Тогтолцоо тийм. Тийм учраас ядаж маргааштай өөрчлөгдөжгүй ч гэсэн бага багаар. Гэхдээ ерөөсөө маргаашсаад ах чинь байхгүй болдгсон бол энэ бүх татврыг л багсгах төрөөр ажилддаг амьдрэх хүмүүсийг хоёр дахин цөөрүүлж тэр дижитал гэж байгаа олон зүйлээр бүтээмжээ нэмж технологи нэвтрүүлж өөр зам байхгүй ш. Цуглуулж аваад тарааж өгдөг, халамжилдаг, сонголт ялдаг социализмын зүгээр. За баярлалаа. За өнөөдрийнхөө 2021 оны Монгол улсын төсвийн талаарх хэлэлцүүлгээрээ танаж болох, төвчж болох зардлуудыг бид нар ерөөхдөө санал нэгтгээр ярилцлаа. Ирхвэрж байгаа намын улсын хурлын гишүүнийг урьсан боловч ирсэнгүү. За ирсэн бол ирсэнгүү. За ирсэн бол юу асуух юм бэ гэвэл мэдээж одоо энэ хөрөнгө оруулж байгаа төслүүдийн үр өгөөжийг яаж эренбэлдэх, за төсөв батлах
хад одоо улсын хурлын гишүүд ер нь хангалттай бас оролцож чадтыг уу тэр боломж нь байна уу зэрэг маш олон асуултууд байла. Тэгээд бид нар бол нэг ясандаа нэг дуу нэгтэйгэр сөрөг хүчний ажлыг бол хийлээ штэ. Одоо тэгээд ингээд дэмжиж байгаа нэгтэй байгаа энэ төвчж болох зардлуудаа одоо харин яаж шуухан одоо энэ төсөв батлахад саналаа оруулах вэ боддоор гэдгийг л асуулт хэлээ. Асуулт хэлдэг үгтэй тийм ээ. Тийм нэг ганцхан тодорхой. Мэдээч одоо хэр мэдээллийн байгууллагаараа дамжиж гаргана, түгэн, сошиалар мэдээж түгэн. Тэгээд үүнийг бол одоо тусгаж авах уу, гүй юу гэдг нь бол төсөв батлагчдын эрх мэдлийн хүрээнд байна. Зөвхөсчд. Тий. Сөрөг хүчний хэлнэ. Энэ жигээрэл явна. За. Таны хувьд бол саналыг оруулж байгаа гэсэн тийм ээ сайн байна. Сөрөг хүчнийхээ ажлыг бол маш сайн хийх ёстой. Одоогоор хүлээж авахгүй байгаа ч гэсэн та дуурах ёстой. За, өнөөдрийн манай хилцүүлгийн сэдэв бол Монгол улсын 2021 оны төсвийн талаарх хилцүүлэг өрнөлөө. За, төсөв гэдэг бол эргэн танаас бол хол зөвхөн одоо 76-гийн улсын хурлын гишүүн 76-гийн мэддэг асуудал гэж ойлгож болохгүй. Эргэн та өөрийнхөө амьдарч байгаа нийгмийг сайжруулахын тулд түүнд оруулах хуваарлалтыг зөв хийхин тулд яг өнөөдрийн энэ хилцэгдэж байгаа чухал асуудал хяналт тавьж идэвхтэй оролцох ёстой шүү гэдгийг бас дахин сануулж хэлмээр байна. Төсөв гэдэг бол юу вэ? Энэ бол манай өнөөдрийн одоо миний өрхийн төсөв байж болно. Өрхийн төсөв. Байгууллагын төсөв байж болно. А улсын төсөв гэдэг бол үүнийг томруулсан хэлбэр юм аа гэдгийг та бүхэндээ бас энгийнээр тайлбарлаж хүргэхийг хичээлээ. Оролцогчдоо дахин танилцуулахад улсын хурлын гишүүнд цогт гэрэл, иргэн цогт гэрэл, эдийн засагч отох чулуунаар байлаа. Баярлалаа та бүхэндээ.